За өнөөдөр сайхан өдөр. Миний хээр боол үрэ. Арын горууд тавьчих наадам ч олон болон би зүгдээ баярлуулж байна. Сэтгэл хөндөр байна. Тэгээ миний нах цах 1981 оны 60 жилийн агаар Ихмөр Соёолон Хязаалангийн 3-4 авч ийсэн. А тэгээд 70 жилээр морь харигдуулж байсан 80 жилээр бурхан болсон юм байна. Тэгэхэд яшлаа хүү очиож нь манай төвдөө хасан зүсэлж өгсөн хонгорал заа заргыг уяад 80 жилийн төрөө авч ийсэн. Тэгээд Ихмөр улс байгуулагдсны 805 жилийн агаар манай төвдөө хахын дүү Эрдэнэ ах дааг төрүүл гэж ийсэн. Би дааг горуул гэж ийсэн. За энэ жил 90 жилийн агаар манайхан оттоо наад гэж болов ярьж байсан. Тэрийгэ батллаа. За миний Хязаалан бол миний Хурдан Бар морины төрсөн дүүн. Тэг яах вэ? Дааг шүдлэнтэй нэг араа бэрлийн затуунуудаа цог явдаг байхад нэг 15 6 гаар дэрдэг байсан. Тэг энэ жил ингээ ялгаа зурлдсан. За харин 3 ор хэлээ. Маш сайхан байна. Ялгах шийдвэрийн тухайд ураг. Ялгах шийдвэрийн тухайд бол маш зүв зүйтэй гэж бодож байна. Чи ерөөсөө Монголын бүх ард түмний хүсн хүлээсэн л тийм юм байсан шүү дээ. Тэрийг бол энэ жил 90 жилийн хагаар манай энэ уяачтай холбооны нөхдүүд маш сайн шийдвэрлсэн. Маш их баяртай байна. Энэгээр дамжаад уяачтай холбоо болон Монголын бүх мөр сонирхсоо нартаа одоо энэ баяр наадмын мэд төвшүүлээ. За яг 6 наснд мөр үйж байгаа. Тэгээ одоо энэ нэглэггүй дэ ханаа том өгтэй байгаа. Тэгээд эмчийн магадлагаар асагдах магадaltaй мөрдүүд бас байна. За сайхан байгаа. Манай уян дөрөвсөн замыг мөрсөн. Син начин хоолтой сэлийн баатар манай ховдын гарь замын Батбаяр шүү болгоны могдын дэлгэц сайхан гэдээ миний намайг миний буруу ах нар найз нөхдөө нэрийн нэг хэд мордууд байгаа тэдний морд бас өнгөтэй сайхан байгаа. Хязаалангаас манайхаас 2 мор явсан. За яг хүрэн мор нэг баатар начингийн гүрүүрээ нэг 10 гаргаад ирлээ. Бүх хүмүүс бас харж ядсан гоо. За нэг алан гүрээ явуулсан чи ханиаттай байна гэдээ юм чи магтлаагаар хасагдлаа. За нэг иймэрхүүл